Та байхын үзэгчтэй та бүхэнд дахин өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр сайхан өдөр болж байгаа. Яг одоо манай шилдэг хоёр ажилгаа өргөлж байгаа нэг хамтдаа Outlook Mongolia компани бүрдсэн байна. Хамтдаа орцгоё. Тэгээ энийг бид уулах гэж ямар хүн хүзэр өгөхгүй ш. Тонол хөрөмжөөр оруулж ирээд монголчуудаа голдож заа уун тасвална гэдэг үг сайхан боёнтой ажил юм аа. Шилдэг мэднэ. Бид нар энэ Туркийн алдарт брэнд Сидэр гэж хөтлөн ажиллах нөхцөл байдлыг яаж болох вэ? Тэгээд гарын дороос каскс ураатай явж байгаа. Тэгээ одоо нөгөө ямар ингээд хүн хүний гутлыг бас ингээд хараад явах надад бол их эвгүй л байдаг. Гэтэл одоо харахаас яах вэ гэдэг. Тэг. Амжилт хүсье. За, бидгээр дуу чи хэм билээ. Баярлалаа. Дашталм. Дашталм. За, гадаад явах эрх юм чи хүлээж байгаа. Цуглаанд оролцох хэрэгт азтан бол гадаад тосоор аялах нь байна шүү дээ. За, баярлалаа. За, баяр үгүй. За, ингээд бид Autotech Mongolia компаниас үргэлжлэлээ. За, ингээд тун удахгүй бид танаа офс дээр, танаа байгууллагад тань дээр очино. Тэгээ танаа гутлыг одоо харж байгаа. Хамгийн гоё гэлгар цэмбэр талбар гуталтай хүнд мэдээж Туркийн алдарт брэнд, Silver брэндийг гаргаж болно. Баярлалаа.